анх бол одоо компани байгуулалт ингээл явж байхад бол ингээл бүх тайлан дээр одоо ингэж гардаж ингэж явж исэн. За тэгж яхтаа бол одоо хүн чинь ингээл ядардаг л да. Ядраад нөгөө буруу зөв тайлагнадаг. Тэгээд тэр үднээс нэгтлэн бодогч нартай аль болох юу гэдэг компаниудын тэгшүүрлээд аль болох баг болох талаас нь гэж бодож байна. Татварын тухай ойлголтыг үзэгчдэд дэлгэрүүлж тайлбарлаач. Төр бөөдөр татвар бөөдөр төр бөө гэдгийг л зүгээр хэлчихэж шүү дээ. Төр гэж байх юм бол татвар гэдэг чинь заашгүй байна л гэдгийг л хэлчихэж тий. Татварын тухай ойлголтыг авч үзэхээр одоо юу гэдэг анхны одоо үхэлгээс нь лаавал үзэх байх л да. Тэгэхээр одоо төр бөөдөр татвар бууч гэж одоо эртний одоо Чингис хааны үхэлгээс эхлээл ингээл байж лээсэн. Тэгэхээр бол хүн төрлөختний одоо тэр өнөөгийн одоо соёлын иргэншлийн одоо нийгмийн зохион байгуулалтыг бий болсон цагаас эхлээл одоо татвар бол үсэж өгч явж ирсэн л гэдэг ийм л асуудал байгаа юм. Тэгэхээр энэ маань татвар гэдэг ойлголтын цаана бол та бидний энэ төсн татвараар өнөөдрийн одоо бидний одоо энэ хөрөнгө оруулалтууд энэ одоо төрийн албан агчдыг цалинжуулах тийм өнөөдрийн миний төсн татвараар миний одоо хүүхдийн одоо сурч байгаа сургуулийн багшийн цалин төлөгч байна. За миний хүүхдээ сурч байгаа сургуулийн одоо тэр одоо дулаан бах асуудал яригч байна тийм ээ. За миний төсн татвараар одоо эмчнэрийн одоо цалин тавигдаж байна. Миний өвгдөөд өтгсөн одоо үр хүүхдүүд гэдэг юм уу тэд нар маань очиж эмчлүүлж байна гэдэг юм уу. За миний төсн татвараар өнөөдөр хилээ манад явж байгаа тэр цэргийн одоо өмсөх хоолыг бол бэлдэж байна гэдэг юм уу тийм ээ. Эн чин өөрөө татварчин эргээгээд биднээс авч байгаа боловч эргүүлээд нийгэмд хойролт хийгдээд ингээд явдаг ийм л зүйл байгаа байхгүй. Тэгэхээр төр ус гэж байгаа л бол татвар гэдэг бол байж л таа. Хэрвээ та татвар төлдөг байсан бол таны эрүүл мэнд боловсрол, аюулгүй байдал, эрх үүрэг өнгөрсөн одоо ирээдүйн амьдрал ямар байх бол таны төлсөн татвар таны төдийгүй хайртай хүмүүсийн тэн аминаас аз жаргал амар тайван амьдралыг сахин хамгаалж эх орны тус гар тогтнол дархан хөлийн халдшгүй байдал хөгжил дэвшил түүхийг бүтээж байна. Эх хорон ард түмнийхэн төлөө иргэний үүргэн биелүүлдэг татвар төлөгчдөө баярлалаа. Татварын мэрэгсэн зөвлөх гэдэг нэршилд яг ямар хүнийг хамааруулж ойлгох вэ? За татварын мэрэгсэн зөвлөх гэдэг ойлголтыг бол яг хууль тогтоомжоор нь бол нэг тайлбарлаж болно. Зөвхөн одоо юу гэдэг татварын зөвлөгөөчний тухай хууль дээр бол татвар төлөгчдийн одоо татвар төлөх үүрэгт нь бол зөвлөх тэдгэрийн одоо хууль ёсны ашиг сонирхлыг нь хамгаалахад чиглэсэн одоо мэргэжлийн үйл ажиллагаа эрхэлдэг тэр одоо хүн хууль этгээд хэлээд байгаа. За энэний цаана би юу гэж ойлгодгоо гэхээр татварын мэрэгсэн зөвлөх за яг татварын мэрэгсэн зөвлөгөөчний тухай хуулиараа бол тэр нөхцөл байдлыг нь хангаад болчлоо гэж үзье. За энэний цаана бол одоо тэр татварын бүртгэлийн мундаг сайн мэддгээс гадна хууль тогтоомжийн одоо хууль эрх зүйн ойлголт бол маш сайн ойлголттой байх ёстой. За гуравд нь бол одоо энэ хоёр мэдлэгийг олж авснараа тэр хүн бол нэлээд одоо юм мэддэг болж таарч байна. За тэгэхээр гурав дахь нь бол одоо ёс зүйн одоо маш өндөр төлөвшөлттэй байх ёстой гэж. Энийн цаана юу гэж хэлж байгаа нөхөр бид тэр хэн шалгалтанд норноо татрыг. За хэрвээ миний хийсэн тайлан буруу болоод тэнд одоо акт тавилаа гэж үзье. Татрын зөвлөх үйлчилгээний тухай хуулиараа бид тэрийг хариуцж байгаа шүү дээ. Бид тэр хариуцж байгаа. Тэгэхээр татрын мэрэгсэн зөвлөх гэдэг юм бол нэгдүгüүрт нь бол татрын одоо бүртгэлийн маш сайн мэддэг байх хэвээр. Хоёрт нь бол хууль эрх зүйн одоо талын ойлголт маш сайн байх хэвээр. Гуравд нь одоо ёс зүйн одоо өндөр төлөвшөлттэй байх хэвээр гэдэг ийм л асуудал байна. Тэгэхээр энэ нь ёс зүйтэй байна гэдэг нь өөрөө бол хууль эрх зүйгээр татрын бүртгэлээ мэднэ гэдгийн цаана бол тэр одоо альва нэг хууль бус үйлчлэг рүү халтраад орчих магадaltaй. Тэгэхээр тэрийг нь бол аль тэр одоо сөрөг талын дээрээс нь хамгаалах юм бол ёс зүй. Ёс зүйтэй байж ич тэр хүмүүсүүд маань энэ мэдлэг ур чадвараа улсын орондоо ард түмэндээ ард иргэдээ татвар төлөгчтэй бол
сайнаар нь одоо нөлөөллөө үзүүлээд ингээд явах юм боломжтой л гэж хардаг, үздэг ийм л үний нэг л дээ. Тэгэхээр татрын мэргэжлийн зөвлөхийн одоо хуулийн дээр ч гэсэн байгаа. Бидний одоо авч үзэж байгаагаар бол 5 жил ажиллаж иж тэр хүн маань бол одоо татрын мэргэжлийн зөвлөх эрхийн одоо шалгалтанд өгч ирлэнэ гэж. За энэгээрээ авч үзэхэд бол одоо яг татрын мэргэжлийн зөвлөх болсон хүмүүсүүдийг авч үзэх насныхын ангиллаар авч үзэхэд бол 35-аас 55 насны одоо манай нийт гишүүдийн бол бараг одоо 75% нь бол эзэлж байна гэсэн. 35-аас 55 насны хүмүүс байна гэдгийн цаана энэ юу гэж ойлгох вөхөр тухайн салбартаа бол дор хаяж одоо 13 жил ажилласан ийм хүмүүсүүд бол байна л гэж ингэж ойлгож байгаа. Туршлагатай гэсэн. Туршлагатай. Тэгээд туршлагатайгийн гадна бол өөрийнхөө одоо хөгжүүлсэн мэдлэг чадвартай болсон юм л байна гэж байгаа. Тэгэхээр бид нэг татрын мэргэжлийн зөвлөхүүдийг бол болсныхан дараа бол яадаг вөхөр сангийн бол хууль тогтоомжийн хүрээнд бол зөрчиж гэнэ үгүй хууль тогтоом зөрчиж гэнэ. Альва нэг татвар ногдох хууль ажиллагаанд оролцож гэнэ гэдэг нь бол хянаад явдаг. За оролцсон байлгахад бол холбогдох одоо хариуцлага хүлээлгээд явдаг. За татрын мэргэжлийн зөвлөхийн нийгэмлэг маань бол татрын мэргэжлийн зөвлөхүүдийг бол ёс зүйн талаас нь хяналт явдаг. Тэгэхээр энэ хоёр хяналтанд дор явж байгаа хүмүүсүүд бол хизээч одоо сөрөгдлийн гэдэг юм уу буруу одоо зөвлөгөө хяналт хийгээд явах боломж байхгүй. За энэ нь эргээгээд мөн одоо татрын ялганд ч гэсэн одоо татрын ялганы үйл ажиллагааг бас их дэмжиж явдаг ийм юм байна. Тэрэнд одоо жишээлбэл одоо хууль тогтоомжийг бол сурчсан таниулна гэж байгаа. За хууль тогтоомжийг сурсан татрын хууль тогтоомж сурсан таниулсаар татрын тайлангийн хэсцүүл сайжирч байна. За ингээд татрын ялган юу гэж дэмжиж байна. За үнэн зөв тайлгнаж байгаа асуудал бол байгаа учраас тэр татрын хэн шалгалт гэдэг бол тэр эрсдэлээр суулж хийдэг. Тэгэхээр энэ тохиолдол бол багасж байна. Сайн байна. Гурав дахь нь бол төсвийн орлого бүрдүүлэхэд одоо татрын ялган чигээр өгдөг. Татрын мэргэжлийн зөвлөхөд одоо үнэн зөв тайлгнаж байгаа учраас тэр татрын орлого бол нэмэгдэж гэдэг ийм хандлагууд бол байдаг. Тэгэхээр улс орнууд бол одоо олон улсад ч гэсэн татрын мэргэжлийн зөвлөхүүдээр тайлангаа ирүүлэхийг бол хүсэж байна. Тэгж одоо явж байна. Бид нар ч гэсэн одоо нодон жил явж үзэж явахд бол тийм л хандлагууд байна. Японд ч үзэж, Солонгост ч үзлээ. Ер нь бол татрын мэргэжлийн зөвлөхүүдээр гаргуулах нь татвар төлөгчдөд эрсдэлгүй байх юм байна гэдэг ийм л хандлагаар явж ирсэн байт юм л. Тэгээ юм учраас Япончууд бол одоо тэр дайнаас хойш өөрсдийн өнөгийн энэ хөгжилд татрын мэргэжлийн зөвлөхүүд бол хамгийн их үүрэг оролцоотой байсан. Татрын алба, татрын мэргэжлийн зөвлөхийн хоёрын одоо нэг тэрэгний дугуйч гэдэг юм уу тийм. Нэг нь зогсоход нөгөөх нь одоо зогсноо гэж ийм хандлагууд бол орж ирж байгаа. За манай улсын хувьд бол 2004 оноос эхлээд одоо татрын мэргэжлийн зөвлөхөөс нийгэмлэг манай байгуулагдсан. Тэгвэл бол татрын итгэмжлэлийн нэгтлэн модгчийн нийгэмлэг гэдгээр бол байгуулагдчихсан. За тэр нь тухайд бол Японы ХХК гэдэг одоо татрын мэргэжлийн зөвлөхийн нийгэмлэгийн одоо нөхдүүдийн зөвлөснөөр одоо тухайн сангийн татрын алба одоо бизнесийн төлөөлөлд ихтэй сургуулийн багш нар оролцсон төлөвлөлтөө анх бол үүсгэн байгуулагдаад 2012 онд бол татрын мэргэжлийн зөвлөхийн тухай хууль гэж одоо байгуулагдсан. Батлагдсан. За энэний хүрээнд бол нэрээ өөрчлөөд татрын мэргэжлийн зөвлөхүүдийн зөвлөхийн нийгэмлэг гэж болж өөрчлөгдөд өнөө хүртэл бол явж байна л дээ. Энэ залууг намжлаа. Тэрээр нэлээд хэдэн жилийн өмнө гудамжны хэмээр аргаар бизнесээ эхлүүлж байсан бөгөөд одоо бол холыг харж том сэтгэж чаддаг мундаг бизнесмен болсон. Санхүүгийн мэдлэг, ууггүй хөдөлмөрийн ачаар мань хүн ихээхэн хөрөнгө хоримтлуулж чадсан боловч түүнийх нь хэмжээг хэн ч үл мэднэ. Үнэн мөннийг дэлгэх зарим баримт түүний өөрөөсөө ч нуудаг энэ хар сэпэнд хав дараа тавь. Гэхдээ эдгээр баримтууд нь эмх замбраагүй хадгалагдах тул сүүлдээ өөрөө ч учрыг нь олохоо болсон. Татвар баг төлөх гэсэн жижигхэн бодлоос үүдэн мань хүн санхүү татварын тайлангаа хургуулсан төдийгөр арга цааж ирсэн бөгөөд үүнээ сайн болж татвар гайлаас бас нийгмийн даатгал хууль хяналтын байгууллагаас өөрчлөлтөгч нараас бүр хань энэ байдал нь бизнесийн өсөж дэвжих боломжийг хааж сөрөг нөлөө үзүүлж байгааг мань хүн анзаарч эхэлжээ. Үнэн дээр бол ганцхан намжилч биш. Намжилттай адил олон бизнесмэнүүд дотроо ин шаналж явдаг нь нууц биш ээ.
Мань хүн эхлээд нягтлан авч ажилуулсан боловч татврын шалгалтаар бөөн зөрчил илэрч баларсан. Дараагаар нь татврын шалгалтанд ороход сүүлд хэрэг болох юм байна гэж сэтгэн татврын байцаагчаар тайлангаа гаргуулж үзсэн боловч татврын улсын байцаагч бол татвар төлөгчийн санхүү татврын тайлан гаргах үүрэггүй хуулиар хоригдсон болохыг мэдээд болжээ. Мөн санхүү татврын тайлан гаргана гэсэн тусгай зөвшөөрлгүй этгээдүүд хариуцлага хүлээдгүй хууль зөрчигчд болохыг ч мэдж авлаа. Ингээд яйта байц гэж бодон гүйлгээ ухаантай намжил маань гүгэлдэж гарлаа. Гэтэл татвар төлөгчийн тайлан тооцоо гаргаж зөвлөгөө өгдөг ТНЗ гэх нэртэй үйлчлэгээ байдгийг мэдж авлаа шүү. Бүр өөрийн гэсэн хуулиар зохицуулагдсан тун найдвартай үйлчлэгээ шиг санагдлаа. ТНЗ гэж Google дээр бичээд байтал татврын мэрэгсэн зөвлөхийн нийгэмлэг гэж байна шүү. Ингээд мань хүн татврын мэрэгсэн зөвлөхийн нийгэмлэгийн утсыг олж аваад залгаж гарлаа. Сайн байна уу? ТНЗ үйлчлэгээ гэж юу гэсэн үг вэ гэтэл утас авсан татврын зөвлөх үсвэ. ТНЗ гэдэг чинь татврын мэрэгсэн зөвлөх гэсэн утгатай. Энэ нь тусгай зөвшөөрлийн дагуу татвар төлөгчийн тайлан тооцоо гаргаж зөвлөгөө өгдөг. Буруу юм хийчихвэл хуулийн дагуу харилцааг өөрсдөө хүлээдэг хуультай компаниуд юм гэж хэлээд уг үйлчлэгийг үзүүлдэг 40 гаруй байгууллагын жагсаалт хаягийн мэдээллийг өглөө. Ингээд манер татврын мэрэгсэн зөвлөгөө үзүүлдэг нэгэн байгууллагыг сонгоод хамаг санхүүгийн бичиг баримтыг янзлуулж санхүү татврын тайландаа тусгуулахар боллоо. Нөгөө хэдэн ч намжилын бүх мэдээллийг бусдад задруулахгүй чамд нууцлахаа хэлж тусгай гэрээ хүртэл хийлээ шүү. Татврын мэрэгсэн зөвлөх намжилгаа 2016 оноос иргэд танаас худалдан авалт хийх бүрдэн баримт цуглуулж татврын албанд бүртгүүлснээр 2% урамшил авдаг болж байгаа. Иймд орлого зардлаа тайлан дээрээ үнэн зөвөөр тусгаж явахгүй бол татврын орчин чанга болсон шүү гэж зөвлөв. Бүх зүйлээ үнэн зөвөөр бүртгэж шударгаар явнаа хөө. Татврын мэрэгсэн зөвлөхийн үйлчлэгээ гэдэг чинь мань мэтэд хэрэгтэй үйлчлэгээ байна. Гол нь татврын эрсдэлгүй санаа амар болох нь байна гэж хэлээд намжил бизнесээ хөгжүүлэх, өргөжүүлэх ажилда шуурхайлан орлоо. Эдгээр өдрүүдэд татвар төлөгчдийн өдрүүд тий бас үргэлжилж байна. Тэгэхээр энэ өдрүүдэд яг энэ байгууллагын зүгээс, нийгэмлэгийн зүгээс ямар ажлуудыг хийж хэрэгжүүлдэг талаар. За татвар төлөгчдийн өдрүүд бол болж байна. Тэгээ нийт татвар Монгол улсынхаа одоо нийт татвар төлөгчтэй бол одоо баярын мэнд хүргье тийм ээ. За нийгэмлэгийн зүгээс бол бид нар татвар төлөгчтэй бол чиглэсэн олон төрлийн ажил хийгдгээ. За тухайлбал одоо юу гэхээр татрын албатай бид нар бол жил болгон одоо хамтраад татрын хууль тогтоомжийг хэн сайн мэдэх вэ гэдэг оюутнуудын дунд бол бас одоо тэмцээн явуулдаг. За энэний одоо 18 онд би бол яг гардаж оролцож байсан хаан хууль дүүргэхэндээ бол хамт хөдөөж явах их сургуультай хамт. За бид нар бол тухайн үед бол энэ хаан хууль дүүргийн одоо энэ нэг ямар дэлгүүр гэдэг лээ. Хаавал чи нэг ямар юу гэдэг лээ нэг хойтлын замаар явж явах чинь. Юу дэлгүүр юу юм? Ямар дэлгүүр л байд юм л да. Тэгээ чи одоо юу гэдэг юм бэ? Нэг ийм нэг тойрог том дэлгүүр хөргөн дэлгүүр байд. Үйлчилгээний төв. Үйлчилгээний төв. 19-ийн үйлчилгээний төв дээр бид нар бол тухайн үед бол баримтын нэвтрэлтийг танилцуулах гэж иргэдэд мөн нөтийн одоо суглааны буцаалтыг авах дээр бүртгэлийг бол хийж исэн. За тухайн өндөрлөгт бол нийтдээ бол нэг 500 хүн оролцож. За хаан хууль дүүргийн одоо тэр татрын улсын байцаагч нар уг нь бол хамтын ажиллагааны газрын байцаагч нар оролцох байтал тухайн үед бол бүр хяналтын байцаагч нар маш оролцсон. Тэр тухайн үед Монкотрыг залуу за очроог одоо бүр дарга нэг өөрийн биеэр хурж ирж ингэж хамтарч ингэж оролцож байсан. Тэгэхээр энэ бол юу гэж нэг бол татрын алба татрын мэрэгсэн зөвлөхийн нийгэмлэг хоёр бол татвар төлөгчдөө татвар төлөхийн одоо давуу тал ач холбогдол энээс гарч болох эрсдэл альва нэг зүйлийг бол даван туулах тэр зүйлүүд дээр бол очиж
өгч, зөвлөгөө өгч, биетээр өгч, зөвлөгөө өгч. Тэгэхэд бол 500 гаруй хүн бид нар бүр асар майхан ингээд зоочоод оюутнууд маань орж ирээд нөгөө ноутбукоо зоочоод хүмүүсүүд ооч оролцсон. Тэнд нэг дэлгүүр дээр нэг бүр баримтыг хэвлж өгдөг. Хажууд нь өсчин дээр бас баримт хэвлж өгдөгөр болгоод тухайн үед бол үйлчлэгч ороор эднийг чи баримт өгдөг болчих энэ төр гэдэг ч юм уу ингээд сайн давуу талуудыг гаргаж ингээд явж идсэн л да. Мөн төжлөн бас эрдэм шилгээний бас хурлууд бас хийгдтiin. Татрын одоо холбоотой асуудлуудаар бол хийгдэг. Одоо энэ татвар төлөгчийн өдрөлгөөд. За тухайн үед бол одоо зарим нэг жилд нь бол одоо эн чинь талбай дээр гарч ингээ хийдэг. Тэгээд дөрвний татрын хэлцүүд гарч ирдэг. Тэгээд манай бас тэнц нэглэгчсэн гарч ирээд татвар төлөгчтэй бол зөвлөгөө өгдөг. Ийм л зүйлтэй. Тэгэхээр эн чин 21 дахь жилдээ бол явж байгаа баг. Тэгээд энэ жил бол одоо нөгөө айхтар цар тахлын одоо нөлөөгөөр бол олон хүн зөвлөх юм боломжгүй. Тэгэхээр одоо нөгөө телевизүүд одоо цахим хэлбэрээр л одоо энэ татвар төлөгчдийнхээ өдрөлгөө бол одоо мэдээлэл өгч журмаар л ингээл одоо ажиллагаас өөрөгүй байдал болж байна л дээ. Татварын хувьд 104,400 аж ахуй нэгж орлогын албан татвараас чөлөөлөгдсөн. Үүний дүнд 25 тэрбум төгрөг бизнес эрхлэгчдэд үлдэж байгаа. 700 мянган иргэн салин хөдөлмөрийн хөлсний албан татвараас чөлөөлөгчнөөр 192 тэрбум төгрөгийн нэмэгдэл орлого эдгээр иргэдэд үлдэж байна. 1250 аж ахуй нэгж түрээсийн төлбөрөө бууруулснаар 20 тэрбум төгрөгийн татварын хөнгөлтийг мөн эдлэх боломжтой болж байна. 800 мянган татвар төлөгч татварын алдан торгуулиас чөлөөлөгчнөөр 15 тэрбум төгрөгөөр татвар төлөгчдөд дэмжлэг болно мөн үлдэж байна. Эдгээр дөрвөн гол арга хэмжээг татварын хөнгөлт чөлөөлтийн хуулийн хүрээнд хэрэгжүүлэн ажиллаж байна. Татвар төлөгчдийн маань бол одоо хүссэн хүлээж байгаа ч гэдэм одоо шинэ хуулийн өөрчлөлтүүд бол байж байгаа. За мөн түншлэн одоо энэ цар тахалтай холбогдуулсан одоо хууль тогтоомжийн өөрчлөлтүүд бас сая хийгдлээ шүү дээ. За тэгээд энийг бол нэгмөр ойлгох одоо асуудал жишээлбэл гарч ирж байгаа. За саяны дээр цар тахалтай холбогдуулсан өөрчлөлт нь бол 5 хуулийг гарч иржээ. За 5 хуульд нь бол нэгд нь бол алдан торгуулаа, татрын алдан торгуулыг бол 2 сарын 1-ээс 9 сарын 1 хүртэл ногдуулахгүй. За аж ахуй нэгжүүдийг бол одоо 1.5 тэрбумаас доош борлуулалттай аж ахуй нэгжүүдийг бол татрын чөлөөлнө. За түрээсийн үйл ажиллагаа эрхэлж байгаа компаниудыг бол одоо хөнгөлөлт үзүүлнэ ч гэдэг юм тийм ээ. За хүүхэн дээр бол за энэ дээр бол аж ахуй нэгж дээр бол гадаад улс болон одоо олон улсын байгууллагаас одоо зээл тусламжаар санхүүжүүлж байгаа тэр тендерээс ялгсан. Тендерт оролцсон тендерээр санхүүжиж байгаа компани бол энд бол хамаарлаг багж байгаа. За хүүхэн орлогонууд төр бол бүгдээрээ цалин өсөөс бүгдээрээ чөлөөлөгдөх тухай асуудал байж байна. Гэтэл нэг газар үндсэн газраар ажиллаж идэг хөдөлмөрийн гэрээгээр тэгтлээ өөр газар бас давхар ажиллаж байвал одоо яах вэ гэсэн тий. Тэгвэл энэ бүгдээрээ л одоо чөлөөлөгдөж явна. Тэнд бол ямар нэгэн хязгаарлалт байхгүй. За мөн түнчт нийгмийн даатгалын нийгмийн даатгалаа бүх иргэд чөлөөлөгдөн гэсэн үг. Тий, цалин хөлс авч байгаа. Цалин хөлс авч байгаа шүү. Түүнээс бүх иргэд бол биш. Нийгмийн даатгал төлдөг. Тий, цалин авдаг. Тэ цалин авдаг гэдгийн цаана бол яг нийгмийн даатгалтай бас хамаат бол ойлгож болно. За тэгээд цалин нийгмийн даатгалыг бас чөлөөлж өгч байгаа. За тухайн байгууллагын хувьд бол юу гэдэг нь сая төгрөгийн цалинтай гэж үзэхэд бол нийгмийн даатгал хувийн орлогонд нийтдээ 35% одоо зардал гардаг байхгүй юу. Тэгэхээр энэ бүхэн одоо нөгөө татвар төлөгчд нарт бол нэмэгдэж очих нэ. Гар дээр нэмэгдэж ирнэ. Энэ чинийгээрээ нөгөө бид нэр зах зээл рүүгээ бол яаж гинөө хөрөнгө оруулж ийна гэдэг ийм байлаа. За тэгээд тав дахь нь бол одоо нийгмийн даатгалын одоо шинтгэл төлөөг байх юм бол тэндээс нь бол одоо чөлөөлж өгнө гэдэг ийм зохицуулт байгаа. За тэгээд одоо аахаа дотроо бол журам дээр бол нарийн ширийн нь заагаад өгсөн тийм ээ. За чөлөөлөхтэй бол 20 оны 1-ээс 3 сарынхаа дунджаас бол илүүгүй байна. За чөлөөлөх даатгалагчийн тоон бол одоо өнгөрсөн 19 оны 4 сарын 9-ээс одоо 20 оны 1 сарын 3-ны хоорондох одоо аль өндөр сард нь бол хамгийн өндрөөр байсан тэр даатгалагчийн тоогоор авна гэдэг. Тэгэхээр шинээр ажилд орсон хүн яах юм бэ гэдэг ингээд асуудаг байхгүй. За шинээр ажилд орсон хүн бол энд бол хамрагдаа л байна. Харин 3 сарын 25-наас хойш шинээр одоо юу гэдэг
нийгмийн даатгал шимтгэл төлөгчөөр бүртгүүлж ааж байгаа нэг энэ үйлчлэхгүй. Мөн сайн дураараа одоо 3 сарын 25-наас хойш одоо бүртгүүлж байгаа хүнд үйлчлэхгүй. Ийм л зохицуулт байгаа. Тэгэхээр манайхан ч бас айхтар шүт. Өөрөөсөө ийм болж байгаа юм чи одоо уртгах шиг одоо нийгмийн даатгалдаа одоо шимтгэлийг бүртгүүлээд цалингаа өндөр тогтоогоо явчих гэдэг юм. Тэгэхээр тэр юм чинь бүгдийг хязгаарлаж өгөхгүй бол одоо хуулийг бас буруугаар ашиглах юм хүмүүсд бас байж шүт. Тэгэхээр энэ юмнуудыг бас зохицуулж байгаа. За тэгээд мөн дэвшлэн татрын хуулийн шинжилгэүүд бол хийгдсэн. Ингээд явж байгаа. За татрын хуулийн шинжилгээр бол түрүүн бол би ярьлаа. Ерөнхийдөө бол иргэд аж ахуйн нэгжүүдийг бол ерөнхийдөө бол дэмжсэн заалтууд бол бий. За зарим нэг талаараа бол одоо татварлагчийн одоо юу гэдэг одоо маргалдаад явхад бол тэр нэг хязгаарлагдсан зүйлүүд заалтууд бас байгаа. Тэ. Ер нь дийлэнхтэй бол татварлагчдын одоо эрх ашгийг бол дээрдээс оройвол хуучин бол 3 тэрбум төгрөгийн татвар ногдох орлоготой байсан гэж үзэлт. Тэрнээс дээш гарах юм бол 25% шаталтай байхгүй. За тэрийг одоо 6 тэрбум болгочихжээ гэж болгоцсон. За ингээд аваад үзэхээр 6 тэрбум төгрөгийн одоо хуучин одоо татвар ногдох орлоготой байлаа гэж үзэхэд энэ компанийн хувьд бол 450 сая төгрөгийг бол татрын хөнгөлөлтөд хэлээл тэрийгээрээ одоо өөрийнхөө бизнесээ үйлсгаа дэмжиж явах ийм боломжууд бол гарцсан байна. Та түрүүн ярьсан баримтын тухай. Энэ дэр бол бас нэлээдгүй ард түмний талархалч байна, шүүмжч байна, аливаа юм хоёр талтай тийм ээ. Баримт бол ерөөсөө энэ татрын бүртгэл энэ татрын хувьд бол ерөөсөө хувьсгал авч ирсэн зүйл л дээ. Тэр суглаа заавал байх хэрэгтэй юм уу? За суглаа ер нь байхгүй тухай асуудал бол цаагаараа бол одоо анх бол энэ чинь 50-аас л одоо бид нар л одоо оруулж ирсэн л гэж тэр санаа нь бол тэндээс гарч ирсэн гэж ярьдаг. Хуучин бол одоо юу гэдэг тэр суглаа болоод одоо нөгөө тэрийгөө хүлээдэг барьдаг бид нар чинь бас нэг тийм юм байна л дээ. Тэгэхээр тэрийгөө хүлээдэг юм байна. Тэгээд одоо нэгд л одоо хууль тогтоомжинд тэгэл байгаа юм ч одоо тэг суглаагаа явуулаад ингээл явж байгаа. Харин тэрнээс суглаанаас харин ч илүү юм нь бол буцаан олголт гэдэг юм бол маш чухал болсон. За та бол санджаа бол жилд нэг удаа буцаан олголт буюу нэг 3-4 дугаар сард хавцаа буцаан олголтод орж исэн нүт. Одоо шинэ хуулиар бол улирал тутамд. Тэгэхээр жилийн эцэст нэг ингээ буцаан олголт орохоор тэрний дараагийн сард яасан мэдгүй их борлуулалт өссөн юм байна. Нөгөө хүмүүс ч баримт аав энэ төр гэл те. Ингэдэг байсан. Одоо идэвчдэг. Одоо бол улирал тутамд тэр маань идэвч чинь гэсэн үг байхгүй юу? Одоо ингээл 3 эхний улирал галаа 4 сард одоо яла. Одоо ингээл хүмүүсүүдийн тэр ой тогтоолд хийж мартагдахгүй. Одоо улирал тутамд нөгөө буцаан олголтууд нь орж ирэхэд хүн болгон баримт авах ийм асуудал. Баримт авна гэдгийн цаана бол энэ нөгөө далд эдийн засаг гэдэг зүйл маань бол хөнөгдөж ирж байна гэсэн үг. Тэгэхээр далд эдийн засаг бол Монгол улсын хувьд бол тэр судалгаагийн би харлаа үндэснээ статистикийн ороноос гаргасан. 17 онд бол манайх ч 15% байжээ. Дотоодын нэмтүүд одоо 17-18 болоод ирсэн чинь 9% рүү болж буурсан байна. Тэгэхээр энэ бол би бол магадгүй энэ бол баримтын нөлөө гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл далд эдийн засгийг бол ил гаргах тал дээр бол. Энийг одоо энэ жил бол өшөөл сайрлуудаа хийгдэх байна. Ер нь явандаа бол ер нь бол тодорхой байх хэрэгтэй. Баримтын одоо үнэн зөв, хүчнтэй, хүчингүү гэл нөгөө нэгтлэн бодогч нарыг чинь зовоодог. За тэгээд энээсээ болоод нөгөө татрын алуу татвар төлөгчдийн хооронд одоо мар ханддаг. Миний зардал бол яалчгүй гарсан. Би энийг баримтаа бүрдүүлсэн гээл те. Тэгвэл энэ баримттай гэдэг зүйл авч ирэл тавьчих юм бол тэнд одоо маргалдаа, заргалдаад ямар шаардлага байхгүй. Бүх юм бол хууль ёсны дагуу явчихж байна л гэж. Тэгэхээр би татварлэгч нартай бол өгдөг зөвлөгөө бол баримттай газрууд бас очиаваачаал гэдэг асуудал яриад байгаа. Баримт. Ер нь явандаа бол над баримт өгдөгөө хууль бусаар явдаг ус очин бол тэртээ шахагдаад гарна. Өөрөөр хэлбэл тэднээс очиж худалдаа авалт хийгдэх болоод байна. За энэ нэг юм бол одоо тэр зах дээрч гэдэг юм уу. За энэ нэг юм худалдааны төвүүд төр бол байх шиг байна. Тэгвэл хар зураг бол байна. Тэр нь юу гэхээр одоо сая төгрөгийн борлуулалт хийгдэх юм бол одоо будаагш агч аавч гэдэг юм. Одоо би юм сонсоод бүр гайхсалт ингэж одоо бас
асуудлыг бол хөндрүүлж тий ингэж одоо ус орныхаа эсрэг ингэж явж байгаа юм шиг. Тэр нөхдүүд бол магадгүй гайл нөтөө бол төлөөд орж ирсэн байж бол тэрийгээ та нар илүүлж чааж. Явандаа бол одоо эн чинь гайлаар орж ирсэн энэ аяга тандар очлоо бүх бүртгэлийг чинь бол бүгдийг нь одоо бүртгэнэ гэж байна шүү дээ. Гайлаас орж ирсэн тэр бүх мэдээлүүд татрын алуун дээр мэдээлүүд явагдаад хаана очиж яаж зарагдсан гэдэг тэр мэдээлүүд чинь гарч ирнэ. Энэ хууль бус юмнууд ч юм бол утахгүй бүгд ингээд хөмөгдөд явна. Тэгэхээр бол аль болох тэр эрсдэл рүү битгий орооч гэдгийг л. Нөөт авал одоо ийм үнэтэй, нөөт авахгүй бол одоо 5% нь хасагдана гэсэн тийм бараа бүтээгдэхүүн үйлчилгээтэй хаа. Гэхдээ харин тий одоо бүр одоо тим юм яригдчихэ гэж байгаа. Тэгээ дундаа энэ одоо 10% асуулж энэ төр гэх тий. Яг гоо өнөөдрийн уншигнаас одоо маргааш өгснөөс одоо өнөөдрийн уншиг гэдэг байдлаар хандж байна. Магадгүй 550 мянган төгрөгийн одоо нөөт баримттай та бараа авах уу эсвэл 500 мянган төгрөгийн одоо баримтгүй бараа авах уу гэж аваад үзье. Тэгтэл тэрийг авч ирээд асуулаа 50 төгрөгөө бол 500 мянгаас 50 мянган төгрөгөө бол бид нөөтөөс асуулаад авчихна. Дахиад аж ахуйн нэгжээсээ тэрийг ч асуул. Ингээд яг татрын өгөөслөөсөө аваад үзэх юм бол нөгөө аваагүй нь бол 50 мянган төгрөгийн хэмнэлт үзүүлсэн боловч цаана нөөтийн тайлан дээр бол тэр ч хасалт хийх боломжгүй баримтгүй учраас аж ахуйн нэгжээр очиад тэр нь бас хасагдахгүй. Ингээд үндсэндээ энэ дээр бол 20% илүү татвар төлчихөж байгаа. Энд бол өнөөдөр бол 10% гэсэн. Тэгээд энд бол 10% хэмнэлт биш 10% илүү төлчихөж байгаа. Энэ тооцоо илүү зардал гаргаж яах гэдгээ ерөөсөө манай татвар төлөгч нар сайн ойлгож өгөхгүй байна. Тэгээд энийг л маш сайн ойлгочвол энэ баримтын асуудал бол маш сайн юм аа л гэж байна. Тийм учраас би бол одоо энийг чинь хувьсгал гэж бод. Хуучин бол тэр баримт одоо ардаас нь явдаг, тамгалуулдаг, хойноос нь гар үсэг зуруулаа хай тэгэл явж байгаа нөгөө баримтаа гээчдэг ч юм уу. Тэгээд гутал дахиад одоо үйлдэлгээсээ одоо тэг шаардлага байхгүй шүү дээ. Бүгдийн захин дээр одоо орцсон. Тэндээс шаардлагатай бол хэвлэл аваад. Тэгэхээр шалгалтаар орохдоо бол тэр листийг хэвлж явал аачаар өрөөд өгч. Тэр чинь нэгдсэн дугаартай юм. Цаанаас дахин давтчихсан дугаартай юм чи тэрний тамга таймд гар үсэг байх шаардлага байхгүй. Тийм учраас энэ бол маш их олон хүний ажлыг хөнгөвчлсөн. Татвар төлөгчдийн ажлыг нийлээ хөнгөвчлсөн, татрын албаны ажлыг хөнгөвчлсөн. Нөгөө татвар хураалт бол үрээшигтэй байх, нөгөө татвар төлөх зард нь бага байх гэдэг юм чил одоо энэ дэр бас нийлээ явж байгаа шүү дээ. Шинэ хуулийн юун дээр бол зарчим гэдэг талаас нь авч ирж байгаа. Татвар үрээшигтэй байна. Үрээшигтэй байна гэдэг бол татрын алба тал дээр бол хураах нь бол бага байх хэвээр татвар төлөгчтэй татвар төлөх зард нь хамгийн бага байх хэвээр. За энэ чи хамгийн их нийцэж байгаа юм бол энэ. Тэгэхээр баримт бол ер нь бол манай татрын системийн хувьд бол энэ хувьсгал авч ирсэн зүйл. За манай татрын мэргэжлийн зөвлөхийн нийгэмлэг 2004 онд одоо байгуулагдсан байдаг. Одоо 16 дахь жилийнхээ нэрийг үзэж байна. За 2012 онд бол татрын мэргэжлийн зөвлөх үйлчлэгээний тухай хууль одоо батлагдсаар манай нийгэмлэгийн нэрийг бол аль байсаар одоо татрын мэргэжлийн зөвлөхийн нийгэмлэг гэж ингэж явж байгаа. За бид үүсгэн байгуулсанаас хойш нийтдээ одоо 5000 гаруй одоо сурвалжчдад одоо татрын хууль тогтоомжийн талаар одоо сургалт явуулж. За татрын мэргэжлийн зөвлөхийн одоо эрх болох шалгалтанд бол одоо нийтдээ 7000 гаруй хүн одоо давхарсан тоогоор оролцсон байдгийг. За өөнөөс одоо 27% нь бол татрын мэргэжлийн зөвлөх болсон байна. 1600 орчим татрын мэргэжлийн зөвлөх болсон байна. Одоо яг өнөөдрийн мэдрэл гишүүнчлэлтэй бол 1300 одоо гишүүн бол байна. За татрын мэргэжлийн зөвлөх болоход бол хууль тогтоомжийнхаа дагуу бол одоо 5 жил одоо ажилласан мэргэжлэрээ 5 жилээс доошгүй ажилласан нэгтлэн бодогч байх хэвээр. За ингээд одоо сургалт нь манай нийгэмлэгийн одоо эрх болох сургалт нь суралцаад. За тэгээд сангийн яамнаас одоо томсон одоо шалгалтыг хамсуулал шалгалтыг зохион байгуулж уг шалгалтын тэнцснээр сангийн сайдаас бол батламж олгодог. За ингээд батламжаа авсан одоо авсан татрын мэргэжлийн зөвлөхийн одоо эрх авсан одоо татрын зөвлөхүүд маань одоо 3-аас хойшгүй одоо татрын мэргэжлийн зөвлөх нэгдэж нийлж татрын зөвлөхийн үйлчлэгээний одоо хууль этгээдэг байгууллагад ингээд ажиллаж байна. За одоогийн байдлаар бол одоо 140 одоо хууль этгээдэг бол байна. Татрын зөвлөх үйлчлэгээний үйлээс эргэлж байгаа тусгай зөвшөөрлөлтөө аж ахуйн тусгай зөвшөөрлийн дагуу сангийн яам маань тусгай зөвшөөрлийг олгодог. Тусгай зөвшөөрлийг бол 3 жилийн хугацаатай олгодог явж байна. За эдгээр компанид бол нийтдээ бол 140-од одоо татрын мэргэжлийн зөвлөхүүд бол ингээд ажиллаа явж байна.
Тэгэхээр одоо манай компани юу бол одоо тийм бид татрын одоо эрсдэлгүй бүртгэлийг татрын мөрсөн зөвлөх хөтөлнөл гэдэг хэлж байгаа. Энийний цаана юу гэж юм бол бүх одоо нөгөө эрсдлийг бол одоо ингэдэг шүү дээ. Бид нар татрын тайлан гаргалаа тийм үү? Татрын тайлангаа гаргаад татвар төлөгч нь бол бидэртэй бүр мэдчихэж байгаа. Тэр бизнестэй цаг зав зарцуулах гэж явж. Эн чин өөрөө нөгөө татвар төлөгчд ирж байгаа тэр эрсдлийг маш их хувааж өгч байгаа. Өөрөө тэр татрын зөвлөх хүчээр андааг бол тэр хүмүүсд энд яваад бол хийлгэж болно л. Бүх эрсдлээ өөрөө хүлээн. Буруу зүй гаргасан бол өөрөө л хариуцлага. Татрын зөвлөгөөд өгчих юм бол одоо татрын зөвлөх хүн гаргалаа, татрын тайлан гаргалаа. Тэр буруу зүй рүү гаргасан асуудлыг бол татрын зөвлөгөөчийн тухай хууль дээр заасан. Хэрэв зэс чи нөхөр мөн зөвлөмж өгөө чи тэр зөвлөмжөөрөө гаргаад тэр нь алдаа гарах юм бол нөхөр мөн чи өөрөө хариуцлага болно шүү. Тийм бол бүр заагаад өгсөн. Бидрийг ч одоо ингээд аваад үчих юм бол юм тал талаас нь юм одоо жад ингэсэн тий одоо тэр жадан дундлаад хатгуулахгүй хүн шиг явах л. Тийм л ажил штэ. Ер нь ярихад бол зүүрлэж ярихад бол нэг энэ талаас салхилахад дээшээ унчиж мэднэ. Эндээс салхил дээшээ болчихсон. Тийм учраас нөгөө нэг хоёр талтай юм хүн туухай татрын бүртгэл хууль эрхцэн мэдлэгтэй байх хэвээр арт талаа нөгөөтгөө ёс цуг чирээд ингээд л явж явах хэвээр болж таарч байгаа. Тэгжээж ганхшгүй хэлсэн үгэндээ үнэнч хэлсэн үг нь цаашаа очиж нөгөө үнэн зөв байдал ийм л байдлаар л очиж байгаа. Та үзэл бодолтой хэр тууштай хүн бэ? Үзэл бодолтой одоо тууштай л гэж ойлгох бах та одоо татрын зөвлөгөөчгийн чиглэлээр одоо ингээд явж байхдаа бол анх бол тэр хууль эрхцэн талаас бол мэддэггүй ороод ингээд маргаандаа ороод ингээд хан мөргөн шүү дээ чинь тэ татрын байцаагчтай очиход бол ингээд мадлуулаад ингээд гаргадаг л асуудал. Тэгэхээр л одоо би яалчгүй нэг ч унших хэрэгтэй байна. Тэгээд өглөө болгоно нөгөө татрын 3-5 хуулиа уншдаг. Тэгээд уншаад юу ч ойлгохгүй. Тэгээ үхэллэг гэдэг чинь аюултай. Тэгэхээр л одоо тэрнийхээ дагуу энийг би давж мэдж сурах хэрэгтэй байна гэж нөгөө хууль эрхцэн чиглэлийн сургуульд нь ороод сурвал одоо ингээд яваал. Тэгээ хүн бол татрын мэрэгсэн зөвлөх хүн гэдэг бол тасралтгүй суралцж явах хэрэгтэй юм билээ. Тасралтгүй суралцж явах хэрэгтэй. За одоо би ингээд боллоо гэдэг тэр цаг мөчөөс эхлүүлэл тэр бол тогтмол ус шиг болно. Хитрхээ гүнзгий том байж болно л та. Гэтэл тэрийг чинь хэн нэгэн одоо мэдлэгтэй чадвар дүн орж ирдэг ингээл утгахад л тэр булангадаг. Тэ цэн урсгал ус гэдэг бол байнга суралцж байгаа хүн гэдэг бол урсгал ус шиг байдаг шүү дээ. Урсгал ус шиг. Тэр хизээж бохирдно гэж бодлоо байхгүй. Өөрөөрөө дандаа яаж идэг. Цэмбэлж идэг өөрөөрөө бохир завныг бүгдийг гаргаж хайж идэг тийм ээ. Тэгэхээр татрын мэрэгсэн зөвлөх хүмүүд бол байнгын суралцж байх хэрэгтэй. Тэр нь урсгал устай адилхан цэнгэг байх хэрэгтэй. Цэнгэг байрын цаана бол энэ ус их оронд ус хэрэгтэй. Альва нэг татвар ногдох үйл ажиллагаанд оролцдог байх хэрэгтэй. Тэр их шудраг байх хэрэгтэй. Тийм гэдэг л одоо Таны хувьд амьдралын үнц нь гэж юу вэ? Үнц нь бол ерөөсөө л итгэл байх. Бүхэл юм л итгэл дээр байдаг. Гэр бүлж ялгаагүй итгэл дээр байдаг. Бизнесийн харилцаач гэсэн бүх юм итгэл дээр. Тэгээд би бол одоо өөрөө бүхэл юмд хэл итгэмтэй хүн шүү дээ. Тэгээд одоо заавал үг бол үг гэдэг хэлээл ингээл явж идэг. Ингээл одоо нэг одоо офс авч явахтай ч гэсэн одоо агаарт байгаа л одоо офс худалдаж явжсэн шүү дээ. Одоо баригдаг багт нь. Тий, тэгэхээр одоо тэр ямар итгэмтэй хүн гэдэг нь бол тэндээс харагч байна. Тэгээд энэ инглигээд тэр бол буруутаг бол хүнд итгэх тусмаа хүмүүсүүд нөгөө хариуцлага нэгж идэв юм. Энэ хүн надад ингэж итгэж чад би хариуд нь яасан бэлээ гэдэг. Тэгэхээр одоо яг тухайн үед бол тэр хүн бол миний одоо тэр ордрыг бол маш дөрвөн хамгийн их юм гаргаж өгсөн. Тэр яагаад чи юм гэсэн бэ гэж. Чиний надад тэр итгэсэн итгэл чинь би хамгийн дөрөнд гаргаж өгөхөөс аргагүй байсан. Тэгэхээр энэ юу гэж нэг бол хүнд итгэх тусмаа тухайн хүн бол таны өмнө бол хариуцлагатай юм байдал руу орд юм л дээ. Тэгэхээр хариуцлага итгэл гэдэг хоёр бол нийгэмд л хоёр тал юм. Ер нь бол бид нар бол энэ татрын боловсрал гэдэг зүйлээ бол нэлээд ярих ёстой болсон юм байна лээ. Энэ одоо энэний цаана бол
өнөөдөр энэ цэцэрлэгт явж байгаа тэр хүүхдэд чиний энэ одоо тоглож байгаа тоглоом чиний аавын чинь ээжийн чинь татвар төлсөн мөнгөөр авч ирж чи энэ тоглож байгаа шүү гэдэг тэр одоо ойлголтыг өгч хэрэгтэй. Сургуульд бол тэр нийгмийн одоо боловсрол гэдэг нь чиний аав ээжийн чинь одоо өгсөн татвараар чиний одоо энэ сургуулийн чинь зардал гарч байгаа энийг багшийн чинь ингэж гэмээр нөгөө хүүхдүүдийн маань ирээдүйд тэр одоо нөгөө татвар төлөх дээр сэтгэлийг одоо бид нар бий болгож ингэж явах хэрэгтэй. Бид нар бол хэтэрхий бас энэ дээр бол хойроо бас хандаж яана гэж бид татвар төлөгчдөө багаас нь бэлдэх хэрэгтэй юм байна. Багаас нь бэлдэж гэмээр бидний одоо энэ нөгөө татвараас айх ус харин бид нар татраа төлөх нь миний одоо чин хүсэл байх хэрэгтэй. Татраа төлөхгүй байх нь төвчшгүй байх байдал руу бид нэр сургаж бэлдэж явуулах хэрэгтэй юм билээ. Тэгэхээр одоо бидний одоо гадна додны усуудаас очиж харж байгаа зүйл бол ерөөсөө л татварлэгчдөө багаас нь бэлддэг. Тэр цэцэрлэгийн одоо ахлагын хүүхдүүд тэгээд одоо багагийн хүүхдүүд тэр юм зааж өгдөг. Нийгмийн боловсролд нь оруулж өгдөг. Ийм юм байл. Тэгэхээр эн чин өөрөө бүр боловсролын асуудал болж ирж гарч иж байна гэж байна. Тэгэхээр бид нар бол татварлэгчдөө бүр багаас нь гэж бэлдэж явж. Одоо юу гэдгийг одоо ус төржөөд их яриад байгаа усуудыг одоо очиод үзвэл татраад одоо хэр төрсэн байт юм бол тийм ээ. Тэрийг бас харах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдрийн иргэнд бол одоо юу гэдэг нь буу шийдэн барайл орж ирэл одоо тийм дайнд хийхгүй багт. Тэгэхээр одоо эх оронч байна гэдгийн цаана бол эх орондоо би юу хийсэн бэ гэдгээс л эхлэх хэрэгтэй байна. Тэгэхээр л хамгийн ихний ээлжинд бол та бол татраад байсан уу гэдэг л асуудал байх хэрэгтэй. Тэгэхээр эн чинь одоо маш хариуцлагатай та өөрийгөө эх оронч мөн үү биш үү гэдгээл одоо асуухад л татраад байсан уу гэдгээс л эхлэх байх хэрэгтэй байна л та. Ийм л юм байгаа. Тэгэхээр бид нар бол одоо тэр татвар төлөх гэдгээс бол одоо эмээх биш. Татвар төлснөөрөө би эх оронч гэдгийг бол илэрхийлж ингэж явах, нүүр бардам хэлж явах ийм боломжтой л гэж байна. Хэрвээ та татвар төлдөг байсан бол таны эрүүл мэнд, боловсрол, аюулгүй байдал, эрх үүрэг өнгөрсөн одоо ирээдүйн амьдрал ямар байх бол таны төлсөн татвар таны төдийгүй хайртай хүмүүсийн тэн аминаас аз жаргал амар тайван амьдралыг сахин хамгаалж эх орны тус гар тогтнол дархан хөлийн халдшгүй байдал хөгжил дэвшил түүхийг бүтээж байна. Эх хорон ард түмнийхэн төлөө иргэний үүргэн биелүүлдэг татвар төлөгчдөө баярлалаа.